Өнөөдөр бүгдээрээ Hi guys, энэ бол миний хамгийн сүүлийн бичлэг. Чаача бүжиг минь хөдлөлийн минь надаа одоохондоо юу болоо чи шиг. Тийм болохоор би энэ тавч өмсчүүл яг уу нахаа тавч өмсчүүл эсвэл хөлцөж энэ өвдөд байгаа байхгүй. Тийм болохоор тавч guys. За, энэ хамгийн сүүлийн хэсэг бол бүгдээрээ усны дээрээ урагшаа хойшоо зүүн баруун тийш явгаа. За, эхлээд бол зүүн урагшаагаа явдаг. Дараа нь хойшоогоо, дараа нь зүүн тийшээ, дараа нь баруун тийшээ. За, одоо бүгдээрээ хийцгээе. За, өлмөдөө зогсноо бол би та нарт хуучин заасан. Тэгээ энийг бол энийг үзег бол эхнээс нь үзүүлээд өчээрэй. За, үзвэл танд амар шүү. За, эхлээд хөлөн дээрээ ингэж тавиад ингэн тийм үү? За, ингэж барьсаа барьчихсан бол одоо бүгдээрээ энэн дээрээ ингэн ингэж явах байгаа. За, тэгээд хойшоогоо явна. За, тэгээд ийшээгээ явна. За, тэгээд ийшээ явна. За, энэ хөдөлгөөнийг бол бүгдээрээ маш юу хийх ёстой. Энэ бол бидний хамгийн чухал хөдөлгөөн дээ. За, камера нэг өөр газар тавьчих юм уу, guys? За, энэ тавьчих, guys. Энэ зэрэг зэрэг харагдмааргүй байна уу? За. За guys, хөлөн дээр ингэж тавиад цаана ингэж барь шүү. За guys, урагшаагаа хойшоогоо зүүн тийшээ, баруун тийшээ. За, ийм маягаар тэгнэ заа. За, одоо би та нарт нэг юм харуулъя. 1 2 3 4. За, энэ хөдөлгөөн бол бүгдээрээ энэ хөдөлгөөний хамгийн сүүлийн. За. За, тэгээ өнөөдөр ингэж хийн шүү. Ха. Guys, тэгэхгүй тааш бүр газар шүү. За, одоо яг үндсэн хөдөлгөөний одоо би дараа энэ за ингээд бам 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 бам. За, ийм шүү guys. Тэгээд дараагийн бичлэгээр уулзах турлаа. Уулзах хүртлээ. Түр бай бичлэг бол яг үндсэн хаалтыг нь хийгээд тэгээд гараараа хийхийг зааж өгнө. За, тэгээд энэ бичлэгийг одоо хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Энэ бичлэг үзээгүй байсан бол part-ын part хоёрыг үзэж.